өглөөний 8 цаг хамгийн ихэнд онгосон гэлгүүрт. Бид хоёр уур гахаж байгаа. Хаашаа гарна гэлээ. Гэхдээ дэлгүүрээс бит хоёр яг хэрэлдэд сонгодог байхгүй ойлгоорой. Юу орохыг одоо харъя. Зия. Төрөний чип дээр идэн сороока. Зач юу ивэр? Хям тий. Хям. Амарын нөгөө хэрцнийг. Ни норм гоор параг яваад овч юм уу? Тий. Нилийн энэ. Тэгээд асууна. Тэвтэр бүр амар хямд бах юм авчлаа тий. Хитэр авлаа. Айгу хямд авчихсан. Аха, ингээд сая 5-6 энэ юмнуудыг авсан чинь 8000 төгрөг зүйлс. За, тэгээд бит хоёр одоо ингэ хөдөлгөө тий. Аха. За, ирсэн байт юм аа. Зогсоох нь зөвхөн үт юм аа. Тэгсэн чинь ийм амар их хүн тий. Анахан чисто мундаг болсон шүү дээ. Болсон ч шүү байсан ч яваа. Нахой. Ямар ч юм 50-д гарна даа тийм. Зарич төс. 50 уха. Яаж ч газар болчих уха. Аа хэлц. Зия нэг яриадсан. Юм уу хөө? Газар тавил юм уу хөө? Тэг ёо. Шах юм байна. Оо одоо дээш л анх удаа гарах чинь нэш бол. First timer юм байна. Yes. За нэг иймэрхүүл газар байна да. Одоо тийш. Хаша. Тийш нэг тийш. Одоо явъя да. Тийә ингээд буцаад болцъё. Буцаад бол. Ах юм байна. Тий. Яа. Сай би чаг яаж хүрлээ? Би яаж ирсэн? Чи намайг ингэж ингэ явах шүү дээ. За. Харин буцна. Юу болчих вэ? Чи ярина ашлах нь ашлах. За. Би чаг эндээс замыг бэлтнэ. Йоо. За. Ялах гэдэм бай. Дараа гоё хөвчин. За зүгээр. Одоо иш үсрэх харахаар байна уу? Хаша. Иш. Ялт чүгээр шаханд гэж хэлээ. Энэ хэсэг шахахыг тарчлуулах юм. Хивчсэн үү? Камер тарагдтгүй. Зүгээр ингэж Яа дэна. Тос ман. Надаа сайн чиш байхгүй мэнэ зүгээр. Найс харагдаж байна. Уу. Аа тийч. За мань хоёр ямарчсан? Мань хоёр. Тэр явцсан. Үссэн. Ер нь үссэн.
Тэр бодсаа. Тэр юм гараад идэнэ. Надад бол идэх нь л хобби дээ. Энд бодлоо. Ой. Хобби дээ. За энэ бодлоо. Бид хоёр юм дивсцэн ямар ч. Яваа салхисан гинэд. Асаа за энэ салхины дуу муу гэж өвөн хотод 6 хоног байж байгаа энд 1 хоног ирэх хажаалтай байх байна. Тэгэд энэ салхины дуу өөдөөс нар гэл юу гинэ нар 300 сая гэрлийн жилийн цаанаас анах гэсэн. Бид хоёрыг ингээ халууцуулаад байж ах гэж та ямар агуу вэ гэж чинь та булгагийн хайраас агуу байна магуу байна болов уу. Энэ дургүй юм. Тэнгүүд нь гинт уур өрөөд өлсөд өөр хэрч юу нүс. Сая төрөний бахан хийх юм бодож гаргаад өстө нам идэтэй. Тэгээд тэр гоё яриг. Одоо энэ ингээ гизр орно гэдэг та. Тэгээд төгсгөл нь баас болж гарна гэдэг. Юм уу хайр гэх юм. Идэх гээд байна. За зөв идэ. Одоо идэх юм. Жохоо оройтсан. Гайгүй. Оо. Жохоо. Тин дээр хүмүүс айгуулсан уу? Энэ дээр гарч иж кармара кармага ухт юм байна шээ. Оо карма дим юм биштэй гэж гаргаж ирж хайд юм уу яашаа. Сая тэр замд ий баримт баримт хаан банкны карт уншуулсан юу баримт. Тэр болоор байна хүмүүс үү? Тийм юм юм гаргаж ирж байна. Болноор. Амар хүмүүс самарч өмж, самар авч ин ч өмж гин үү? Самар гарцаа түүж гин. Тийм. Хана өмж. Майхан зайхантай, морь зортой. Хүр хэмтэн. Уур морь зоон, уур биг зоон. Морь хара өрөвж байгаа. Мм. Ой, энэ салфит дээр хатчихжээ бүр. Чи сайч чадсан юм уу? Бацсан. Нэт юм бичсэн юм. Энэ л биш юм аа. За за. За нэг юм их үү. Зургийн төлөө нэрээ. Зураг. Тэгвэл жоох юм байна. Уулт өөрх, өвст өөрх, хатст өөрх гэдэг юм. Ану карарэ. Шот нис налах хараа далах шээ. За яг бууж ирсэн чинь хүмүүс ийм бэ? Энэ машинод одоо. За бид энэ камерн дээр баг хаттай тахшгүй нэг энд бол бүр 2-300 машин бол байна. Ямар амар ирдэг хүмүүс ч энд. Тэгэх юм хийд уу. Гэтэл хүмүүс сайн даа чиш. Уулан дээрх гэсэндээ ч биш. Самар төөх гэж боловсоо төөх гэж ирээд байна. Гэтэл битэрт бол боргоцоо төөгдөгдөгдсөнгүй.